нэвтрүүлгийн ивент тэтгэгч Кобус. Сайн байцгаана уу хүүхдүүдээ. Одоо бүгдээрээ Авьяаслаг бицгэн найз тагаан танилцъя. За сайн уу найзаа? Сайн. За чамагийн гэдэг вэ? Н.Хулангоо. Яасангой нэртэй юм бэ найзаа? За найзаа, чи Авьяаслаг багш нэвтрүүлэлт анх удаагаа оролцож байна уу? Аха. Тийм үү. Бас бонг можог мөшөл гуравтаа бас анх удаагаа уулзах гэж байгаа юу? Аха. Хөөх, яасангой юм бэ? За найзаа, тэгвэл чи миний бүтээлч болонд хүрэлцэн ирсэн байна. Өөрийнхөө бүтээлийг танилцуулахд бэлэн үү? Бисэн. За тэгвэл найзынхаа бүтээлтэй танилцъя. За найз маань энийг зурсан юм уу, бодсон юм уу? Бодсон. Бодсон. Яасан гоё бодсон юм бэ? Бис дитерстэй ахтай бодсон. Өөх тийм үү? Чи юу нэг зураг бодох дуртай юу? Дуртай. Зөндөө боддгоо. Хөөх, яасан бодог юм бэ? За бас энэ нэг өөр бүтээл байна. Энийг бас найзуудаа харуулчих тийм ээ? Энэ манай аав би автаа хартай шүү үнсээ. Хөөх. Найз маань ингэж бүр бичсэн байна. Аа чи аавыгаа зурсан юм уу? Аавыгаа бодсон байна тийм ээ найзаа? За яасан мундаг юм бэ? За энэ бичсэн мундаг найз маань одоо ямар ямар хэвээсээ үзүүлэх гэж байна? Дуу шүсэг бүтэг ансанг. Бүүж үзүүлэх юм уу? Аа. Хөөх. За яасан мундаг юм бэ? Энэ мундаг найздаа би амжилт хүсэж байна. Бас өөрийнхөө амттай, амин дэмтэй кубус ундаа бэлгэлж байна. За найзаа, тайзан дээрээ гараад авьяасаа маш сайн үзүүлээрэй заяо. Байсаа. Зүгээрээ. За би жамаг тайзан дээр үрж байна. Сайн уу? Наа. За танилцъя найзаа, чамаа хэн гэдэг вэ? Намаа Хулангоо гэдэг. Хөөх, яасан гоё нэртэй юм бэ? За найзаа, бид гуравт ямар ямар авьяасаа үзүүлэх гэж байна? Дуу шүсэг, онсэг, бүтэг. За тэгээ. Найзаа, эхлээд уугаад болоорой. Ава би эртэн юмо вавста. Эдэ би дитэг юмо вавста. Ама эртэн дитэг юмо э окей. Эру хари тэн тэн эн юмо. Вава хари тэн бипи. Хути атэн бипи. Хорхон урн тети ха. О-о-о. Урам басан эдэсэн үтэ хайрын даргастай. А-а-а. Нандан бол би, ухаанан би. Даанын гайдин тодасын наса боди анэсэн дээ. Нандан бол, дарахгүй бас. Итави хайр, ро-ро-ро-ро-ро бани. Итави хайр, ро-ро-ро-ро-ро банди. Имэу ви хайр, ро-ро-ро-ро-ро бани. Ауи, чин хайр. Ро-ро-ро-ро-ро бани. Итави хайр, ро-ро-ро-ро-ро банди. Өвөмин гэртээ тэзмэг тэнгэр, эмэмин гэртээ өөдам тас, амин гэртээ хангар ус, эдмин гэртээ ас нарн, дүүмин гэртээ бүтэн тусай, эхтмин гэртээ гойхон дэдэг, ахмин гэртээ ургамод, би өрөө гангай эвэрхээ. Нэг нэзмэн гэртээ хийн энэ гэвэдэг вэ? Би дуутайгаа байна, тэгээд ээд автайгаа байна. За тэгвэл гэрийнхэнд нь бид гурийн зүгээс мэдчилгээ төвшүүлээрэй заяо. За. За. Одоо найзынхаа одоо юу бүжиг байгаа те. Онсгой мэлхэ тачи. За тэгье онсгой даалгачих нэ за. Тас дээр их дозоо өнгийн таргыг би та татах уу, чи та татах уу тэр вэ? Солон. Дуп байна. За өөр онсгой нь. Өрө мөрцөө, өнсдгүй мөрцөө, өврөөрөө дүүрн намтай явдаг тэр вэ? Зүг! Мө! Яа! Хүй, одоо найзынхаа бүжгийг үзье! Тэгээ! Амжилт хүсье! Soft to the gas, I can come drunk.
Авьяаслаг мундаг найцаага дараа чи юу болох тоглоомын болонд аварч байна. Тоглоомын болонда тавтай нэрэл. За манай найз хэлэн үү? Бисэн. Тэгвэл хоёул азын үрдээ эхлэх үнэ за. Тгий. Амжилт. Азын үрдийг эхлэе. Индэ тархалаа. Хаматник хин гэдэг вэ? Нахт. Хоош ямар мундаг юм бэ нэзэ? Асуултандаа маш амжилттай хариуллаа штэ. Хоёулаа тэгэхээр асуултандаа маш амжилттай хариулсан юм чинь бэлэгтэй тааруугаа шилжнэ. Хоёулаа бэлэгтэй тааруугаа шилжье. Бэлэгтэй тааруугаар нэзэ. Нэгээс 10 хүртэл тооноос аль нэг төртэй тоогоо хэлээч. 4. 4-ийн тоо. За тэгэхээр дөрвийн таг харъя. Хуух! Ямар гоё юм бэ нэзэ? Бэлтгэн дамбар дэлгүүрээс Монкордын бүх загваруудыг 25% хөвгөлттэй авах юм байна шүү дээ. Гоё юм уу? Гоё. Наа нэзэ? Бисса. Хм? Манай нэвтрүүлгийн ивент төгчин харъя мэлэг. Зүгээрэй нэзэ. Хүүхдүүдээ, найз маань азын хурд алан бэлэгтэй тоогоо маш амжилттай дуусгалаа. Найзыгаа тайзан дээр эргүүрээ. Баярлалаа! За, манай нэгдүүлэг зорж ирсэн гисгэн хөөрхөн найзтай маш их баярлалаа. Найзынхаа ирээдүйд нь хад жаргал хамгийн сайн сайхан бүхнийг хүсье. Манай найз хүсэл мөрөөдлөө биелүүлэн дэлхийд алдартай мундаг бүжигчин болоорой заяа. Яа! За, баярлалаа! Баярлалаа!